Өдөр төлөвлөлт бүр зочин цагаар үргэлжилж байна. Манай медианы өрөөнд Монголын барилгын үндэсний ассоциацийн гүйцэтгэх захирал Түмэн Жаргал өргөдөн оролцсон ч байна. Тэний өдрийн төргий. Тэгэхээр бүтээн байгуулалт үйл үндэсэндээ эхлэж байна. Тэгэхээр өнгөрсөн онд бол манай улсын эдийн засгт орсон хувь нэмрээр хамгийн өндөр нь барилгын салбар болж таарат байсан. Энэ жил ер нь хэдийн хэмжээний хөрөнгө оруулалтыг барилгын салбарт хийгдэхэр байна. Ер нь барилгын салбар бол барилгын сезон эхэлж байна. Одоо 4 сарын 1-ээс их барилгууд одоо бас эхэллээ. Гэхдээ энэ онд бол барилгын салбарын хөрөнгө оруулалтын асуудал бас нэлээд төвөгтэй байх шиг байна. Хувийн хөрөнгө оруулалт буюу ер нь улсын сүйн хөрөнгө оруулалтаар барьж байгаа барилгуудын тендер зардаг та хувийн хөрөнгө оруулалтын дээр бас санхүүжилт дээр гацсан асуудлууд нэлээд их байна. Энэ ер нь бол улсын сүйн хөрөнгө оруулалтаар 1.5 орчим их 80 төгрөг, хувийн хөрөнгө оруулалтаар бас мөн ялгаагүй ерөөхдөө тэр хувийн хөрөнгө оруулалт нь орон сууцны барилгаар хэрэгжилсэн хөрөнгө оруулалт гэж байна. За ер нь нэг Он дамжих шатанд бол 2 их 80 төгрөг бол орон сууцны зах зээл дээр яг орсон байж байгаа. Тэгээ энэ жил бол нодингийнхаас 2 дахин илүү орон сууцны барилга бас 2 оны шилдэг 11 киноны 1